санал хураалтад гүшүүд цуглаарай. За энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ коронавирусын ер нь цар тахал бол улам их одоо хүрээгээ тэлсээр байна. Өнөөдөр 222 орond бол 284 сая хүн тохиолдол бүртгэгдэж 5 сая гаруй хүн бол одоо насраад байгаа юм одоо харамсалтай явдал болж байна. За тэр дундаа бол одоо энэ сүүлийн үед бол одоо энэ омикроны одоо B1.1.529 гэсэн одоо хувилбар нь бол дельта хувилбараас одоо 70 дахин их хурцтай юм тархаж байна. Тэгээд энэ омикроны цунами давалгаа бий болох одоо өндөр эрсдэлтэй байна гэж за мөн омикрон хувилбараас үүдэлтэй эрсдэл одоо маш өндөр хിവэр байна гэдэг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол байн одоо бидэнд мэдээлж байна. Тэгээд хамгийн төвөгтэй нь болохоор чинь бол одоо эрүүл мэндийн сайд бас энэ дээр ингээд анхаарнаас би бас одоо дэлхийн мэдээлэлээс авсан мэрэгжлийн өмч учраас бас тодорхой хэмжээний юу ээж магадгүй. А энэ 37 одоо мутацтай омикрон B1.1.529 гэсэн хувилбар бол цааш бол BA1, BA2, BA3 гэх мэтээр одоо дид бүлэг бүрэлдэхүүнд хуваагдчих байгаа юм байна. Тэгээ хүний дархлааны одоо хариу уурал буюу эсрэг бид бол баригддаггүй ийм одоо асуудал байгаад байна. Тэгээ ийм хоёр төрлийн одоо дөрвөн вакцины тун авсан хүн омикрон одоо энэ одоо хувилбараар одоо халдвар авсан ийм одоо тохиолдол тохиолдсон. Тийм учраас энэ одоо омикрон хувилбараас бол хамгаалах юм вакцин бол одоохон хараахан боловсрогдоогүй байгаа дээ. Энэ мэдээллийн хэрэгслээс ингээ аваад үзэх юм бол вакцин гарахад бол дор хаяж одоо 10 сарын хугацаа шаарддагнаа гэж бол мэдээлж байна л да. Тэгээ энэ омикрон хувилбарыг одоо оншлоход ер нь бол маш их төвөгтэй юм байна. Ер нь энэ оншлогоо жирийн био аюулгүйн одоо 2 дугаар зэрэглийн лабораторид бол оншлох бол боломжгүй байдаг юм байна л да. Тэгээд энэгээр юу хэлэх гээд байна гэхээр манай улсад одоо тухайлах юм бол энэ COVID-19-ийн одоо хамгийн санаа зовоож байгаа асуудал бол энэ хувилбаруудын ер нь чухам аль нь одоо манад давмгайлж байгаа юм бэ талаар бол тодорхой ойлголтыг бол ард иргэдэд бас өгмөр байна. Зөвхөн COVID-ийн одоо COVID-19-ийн тохиолдол бүртгэгдсэн, эдгэрсэн, насварсан гэх мэдээлэлс хэтрэхгүй байгаа нь ер нь энэ молекулын түвшинд удам зүүн гаруулаар нь бүрэн тодорхойлох онцлогоны техник болон хүний нөөцийн чадах манад байна уу гэж би асуумаар байна. Яг гэж байна. Коронавирусын одоо яг энэ одоо омикроны онцлогыг бол био аюулгүйн 3 4-р зэрэглийн лабораторид л одоо явуулдаг байгаа даа байхгүй юу. Тэгэхээр манад одоо энэ Монгол улсад одоо энэ талаар одоо ямар одоо боломжууд одоо хангагдсан байна. Энэ био аюулгүйн одоо 3 дугаар одоо лаборатори бол би бол шатсан гэж ойлгосон. Энэ талаар бол ямар одоо арга хэмжээ авч байгаа вэ гэж асууя. За 85 сэрэжүү инх улс сайд асуултанд хариулан дараа нь санал хураалттай гүшүү санал хураалт үйлдэлээ. За өнөр улар гишүүний асуултанд хариулъя. За манай улсад энэ COVID-19-ийн цар тахал эхэлсэн цагаас үеэс эхлэн бид нүс энэ молекул биологийн лабораторийг нийслэл болон орон нутгад одоо өргөжүүлж одоо энэ боловсон хүчнүүдийг бэлтгэх тал дээр бол нэлээд онцгой анхаарч ажиллаж эхэлсэн. За энэ хүрээндээ ч гэсэн манайх одоо өнөөдрийн байдлаар 21 аймаг нийслэлийн 16 байршилд бид нэр энэ молекул биологийн лабораторийг бол байгуулсан байгаа. Тоног төхөөрөмж, хүний нөөц гэдэг ингээд. За бидний энэ омикрон хувилбарыг бол Монгол улстай бүрэн онцлох боломжтой. Танд бас мэдээлэл дутуу очсон байх шиг байна. За ялангуяа энэ PCR лаборатори одоо бидний хэл заньсан энэ лаборатори дээр бид нэр онцлогын китэн дээр бас нэг өөр кит байдаг. За тэр китээр бол биднес бас энэ ихний баримжааг авах сэжиглэх юм боломжтой гэж үзэж байгаа. За дараагийнх нь ген секвенсийн аппарат гэж байгаа. За энэ дээр бол бид нар манай улсад био аюулгүйн 3 дугаар зэргийн лаборатори халдвар төвчин судлалын үндэсний төвд байгуулагдсан. За энэ лаборатори дотор бид нар энэ геномын дараалл тодорхойлдог. Одоо энэ ялангуяа энэ вирусийн мутацлагдсан хувилбаруудыг бол тодорхойлох бүрэн боломжтой. Энэ аппарат маань суурилагдаад инстол хийгдээ тестийнх нь юу бол хугацаад уулсан. За энэ 7 өдрийн сүүлээр ихний хариунууд гарч ирлээ. Тэгэхээр бид нэр
одоо эх 7 өнөөс гэсэн үг. Биднес энэ ямар хөдөлмрийн вирус манай усад тархаад байгаа талаар биднес бол мэдээлэл өгөө явж байгаа. За ялангуяа бид нар энэ вирусийн тоо, баримт, халдварын тоо нас барал зарлахаас гадна биднес бол цаг тухайд нь байнгын мэдээллүүдийг бол өгөө явж байгаа. Ялангуяа энэ геномын талаар болон биднес энэ өнгөрсөн 2 жилийн хугацаанд 90 гаруй судалгааны ажлуудыг бол эхлүүлсэн хийсэн байгаа. За энэ судалгааны ажлуудаас биднес 20-од судалгааны ажлыг бол маш эрчимтэй цааш үргэлжлүүлээ явж байгаа. Одоо ч гэсэн судалгаанууд маань үржилсэн байдлаар үр дүнгууд нь гараад ингээд вакцин болон ялангуяа энэ вирусийн мутацлагдсан хувилбарууд дээр судалгаанууд бол тогтмол хийгдэж байгаа гэдгийг хэлэв.